амгийн төвдөө ойрхон дэд бүтэд сайн хөгжих боломжгүй юм сум юм а. Сумын нутаг дэвсгэрт алтны ургаа болон гараараар алт олборлогч иргэд ихтэй учраас бусад сумтай харьцуулахад газрын баялгаараа хүмүүсийн анхаарлыг татсан сум юм. Амгийн төвдөө ойрхон гэдэг шалтгаанаар Баяоос сумын иргэд болон сургуулийн сурагчид төвд орж ирэх нь их. Гэсэн ч нутгаа гэсэн хүмүүсийн хичээл зүтгэлээр Баяоос сумд спорт зал шинээр баригдаж ашиглалтанд орлоо. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдсан уг спорт зал маань богинохон хөдөлгөөнд баригдсан ч стандартын шаардлагыг хангасан зал байгаад нутгийн олон баяртай байж гар бөмбөгийн тэмцээнийг нутгийн харьяалалтай тамирчдын дунд зохион байгуулж залынхаа нээлтийг сэтгэл хангалуун урлаг спортын манлайлагчтайгаар хийлээ. Хамгийн одоо хамсаар ажиллаж ашиглаж байна. Инг
Үнгээр баяваа сумынхаа баг хүмүүсийн айн болоод бүх бидний амьдтаа бүр багын өөрчлөгдөж байна. Энэ шат өргөнтөө болсон артур маань хацтай юм аа гэж тавд баяр хүргэж байна. Хоёр компаниар хартаа хүзаа. Зүгээр компаниар байх хэрэгтэй. Би бидний хувьд бол энэ олон хүмүүсээр хөдөлсөн ийм компьютер байх юм аа. Сайн бид нар шалгуур дээр тосон дээр явж байгаа бол тосон бас чинь спорт хаалтаа болсон. А тэгээд тэр цаанд очиход юу ажилт утсан байх юм юу яасан бэ? Шалгуур тосны залуучууд маань аялын жоо хайрт ихтэй аль болох хоорондоо зодолны хэрэг тэгээд тоос нэгээр нэг таг тимээс тэгээд шинэ спорт зохицуулалт болсноос хойш бол сумын залуучууд маань ерөөсөө спорт хаалтаа өдөр шөнөөр тэгээд спорт хичээлээ хоорондоо хичээл харагдсанаар ингээд явсанаас хойш бол тэгээд тав хассан за нөгөө сүнслэгтээ яваад байгаа залуучууд маань ерөөсөө хаалтаа хичээл харагдсанаар болсон байгаа. Тэгээд энэ спорт зохицуулалт хамгийн чухалтай хамгийн байгальтай зүйл юм байна. Таарахт энэ спорт зохиолда цагийн өнгөрөөсөн чөлөө цагаа авсан. Байнга өндөр өнгөрөөж ирээд спортын хичээл дээр хамгийн амжилттай тэмцээнүүд манай баяр хөөрөөр их дүүтэй байгаа байсан. Тэгэхээр бид нар спортын газрын зүгээс бол баяр хөөрөнд байгаа тэмцээнүүд авч явахдаа спортын урд нь төлөв төржүүлсэн спортын явагдах хэрэгтэй. Манай төсөл спортын багш спортын дипломтой хэрэгцээ хийсэн байгаа. Одоо бүгд утгаа энэ дээр үзүүлэх цогц тавтай хийж үзүүл. Тэгэхээр хоёр гол бас бүхий спортын байгаль болсон юм байна. Бүгд үхийн төлөв тэгээд ер нь яваатай бид нар бүхий багцны хүчтэй хэрэгцээ дэмжиж байгаа. Гэхдээ тэгээд бас бүхий спортын чанараа бид нар хүчтэй хамтарч ажиллаа. Тэгэхээр та бүхэн гэсэн Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Спортзалны нээлтийн ажиллагаанд оролцсон нутгийн удирдлагуудаа цөөхөн хором ярилцаж сэтгэлийг нь сонссон юм. 2010 оны орон нутгийн хөрөнгөөр болсон энэ заалыг суулгуулж өгснөөр өнөөдөр биелэлээ болоод энэ сайхан спортын заал руу ашиглалтанд орсон байна. Спорт заалтаа уснаар мэдээж амжилт нь бол сайжрах байх гэж бодож байна. Ийм сайхан сар усны спорт ордонд бэлтгэл хийцээ боловч амжилт нь ахих байна. Баяу суманд маань спортын шинэ зал ашиглалтанд орж байна. Энэ бол тэгээд сумын хөдөлмөрчин ард иргэд хүүхд залуучуудын чөлөө цагаан зөв боловсон өнгөрөх аятгатай өнгөрөх сайхан орчин бий болж байгаа маа. Тэгээд баяу сумын хувьд бол урд нь амьг ам шалруулах тэмцээнүүдэд бол бас нэлээд гайгүй амжилттай оролцдог. Одоо энэ залтаа уснараа бол тэр амжилт бүр илүү болох байхаа гэж бодож байгаа. Тэгээд бидний зүгээс бол бодлогоор бас энэ спортын хэрэгэл материал. За тэгээд бас энэ боловсон хүчнийхэн тал дээр их анхаарч ажиллах гэсэн юм бодолтой л байгаа. Юу нэг одоо Баянгар аймгийн хэмжээд спорт заалгүй сум байгаа юм. Спорт заалгүй сум одоо байхгүй. Баяуу сум байсан, шаргалзууд тосхон байсан одоо хоёулаа спорт заалтаа өгчлөө. Одоогөр бол зөвхөн засад сэлбэх сумууд байгаа. Тэрнээс бол одоо яг заалгүй сум бол байхгүй. Тэр манай сувд спорт заалтаа болох нь мэдээж одоо слизмийн үед ч энэ загсаж хийдсэн үед ч гэсэн ер нь бол байнгын одоо дээд газар холбогдох газар одоо удаа дараа хийж ирсэн л да. Баяу басмын төлөө сонгож ирсэн хүмүүс. Тэгээд энэ манай энэ бийл маань 11 онд бийлээ болсон. Одоо одоо ингээ баригдаад ашиглалтанд орчод одоо ингээ тэмцээ наадмаа игээд байж байна. Спорт заалгүй сум орнотдаг би тамир спорт үйл ажиллагаа ер нь бүгдийг яаж явуулдаг гэсэн юм байна. Ярн уу зүгээр тийм нийтиг амарсан гэдэг юм уу? Айхтар ингээд урдан тэмцээнд ордог битгэл сургууль ийгэд бас хүндрэлтэй байсан та. Тэ яг одоо тодорхой хэмжээний урдаг спортын юм бол өөр өөртөө болцоо нөхцлөөр харьцангуй аймаг орн гэдгээр бол шиг байгууллагууд одоо сургуулиудаар хашаад битгэл юм хийж байгаа нэг юм дээ орлын талаар хэлж байна. Хүн оролцоогоор бүтсэн үү? Ер нь аягчны сүү санхугаар бүтвээ ер нь чанарын хувьд багш байна. За улсын төсөв одоо хөрөнгөөр баригдаж байгаа. За энэ маань өөрөө юу гэхээр 2011 оны төсөвд эхний ээжинд одоо үржилтгэ маягаар 80 сая төгрөг суугаад төсвийн тодтоглоор одоо 200 сая төгрөгийн суулсан. Чанарын хувьд бол одоо харьцангуй бас боломжийн баригдсан гэж үзэж байгаа. Ер нь чанарын бас боломжийн төв шинж дэрэгдсэн. За Баяу сумын ерөнхий боловсролын сургуулийн хувьд спорт зал байхгүйгээс жижиг анх танхимч ширээний теннис болон бүх спортыг хөгжүүлэн сурагчдыг бямраар хичээлэх боломжийг олгож өгдөг байж харин одоо стандарт нийцсэн спорт залтай болсондоо сургуулийн захирал биеийн тамирын багш сурагчид гээд бүгд л баяртай байна. Төлөө өндөртэй байна. Энэ спорт зал маань Баяу сум 70 жил болж байгаа. Энд бол анх удаага одоо спорт зал баригдаж байна. Энэ бол одоо иргэдийг хөгжүүлэн төлөвшүүлэх өсвөр хүйг хүүхэд багчуудыг бас сургаж хүмүүжүүлэх хамгийн сайхан спорт урлагийг дагаж угаасаа хүний хүмүүжил төлөвшөж явдаг шүү дээ. Ер нь мэдлэг оюунаасаа илүү спорт урлаг хүмүүжүүлэгийг хүнийг төлөвшүүлдэг учраас хамгийн туйлын гих одоо зөв арга хэмжээ буюу том бүтээн байгуулалт юм чаас их баяртай байна.
А саксуулбал бол ойлгомжтой. А түүнээс гадна бас манах бүх хичээлх боломжтой. За саяны ирсэн спорт цаалын нээлтэнд ирсэн бас төрийн дэд удирдлагууд бие тэмдэг спортын газрын дарга нар бол бас бүхний дэвжигээр хангаж өгье гэсэн. А бүхэл манах өмнө бол бас багсаар хичээлдэг байсан. За мөн тенсэр бас манас өмнөлийн нэртийн бас нэлийн олон хүүхдүүд бас хичээлдэг. За бас тенс хичээлэх бас боломжтой. Тэгэхээр найл алины л оролтондоо ер нь заал байж байгаа нэгт бол Урд өмнө яг спорт цаалын асуудалгүй байхад Баяваа сум сурагчид одоо аймгийнхаа сумынхаа багийг ер нь аймаг орон нутгийн тэмцээнд хэрхэн бэлдэж оруулдаг байваа. Одоо ер нь залтаа болсноор тэр амжилт гарна гэж үзэж байна. А залтаа болсноор бол амжилт бүр улам сайхан тогтворч ин гэж бодож байна. Гэхдээ бид нар бол өмнө заалгүй байсан гэдээ бас Баяваачууд хоосон байгаагүй. За нэгэн үе 80 хэдэн онд бол одоо бас их манахас ч одоо волейболын аймгийн шгшээгүүд гардаг байлаа. Үндэсний бөхөөс бас аймгийн шгшээгүүд бас гарч ирсэн. Тэр үеийн бас тамирчид боيو манай төгсөгчд шавнар бас тэрийг мэдж байгаа хэлж байгаа. Одоо ч бас ард хүмүүс мэддэг. А түүнээс гадна бас манах заалгүй сүүлийн лавл намаг захирласнаас хойш бол тенс ирэх сан хичээлж ирсэн. За тенсийг бол яг манах бид нар жижигхэн тим тенс нүрэ гаргаад за тэндээ бол их амжилттай сан хичээлж ирсэн. Аймгийн бас олон аврах медальтай юм оюутнууд одоо бас байдаг. Тийм үндэсний бүхийг бол бас нэг жижиг хөрөнд л бас яг бас тодорхой хэмжээний гэмтэл хөрөнд бас хичээлдэг байсан. За үйл болохоор харна манай бас өмнө хэдэн жилийн өмнө ажиллаж исэн манай багш нар одоо гинтэс рүү багш цааны спорт үсэх хөгжүүлдэг байсан. За харин сүүлийн үед бол зас янз бүрээр орохтой холбоотой за бас багш татагдталтай холбоотой бас энэ цааны явуулах яг хаан байчаад байгаа. Бид тамир спортын залтаа болсон юм чинь бас мэрэгжлийн боловсон хүчнүүд байх хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгэхээр яг бид тамир чиглэлээрээ хэрэгчнээ боловсон хүчин байдаггүй шинээр боловсон хүчин билдэж байна. Тий. Манай сурвал нөгөө харьцангуй бас нөгөө хүүхдийн тооцоогтэй. Хүүхдийн тооцоогтэй гэдэг нь сурвал муутай тэ хүүхдийн тооцоогтэй байгаа юм биш. А гагцгүй сум орнд одоо оршин сугчид сумын төвд оршин сугчид зөвхөн байгаа учраас а байранда бол нэг 60 хүүхдийн багтамчтай 40 хэд хүүхд байдаг. Ер нь бол байр бол хангалттай гэсэн үг. А тэгэхээр бол сумын төвд оршин сугчид учраас хүүхд зөөтэй. Тэгэхээр бол нэг хүүхдийн статусыг дагаад бас багш нар зөөхөн байдаг гэсэн үг. Нэг л багш орон тоотой. Гэхдээ нэг багш маань их сайн шир спортын зэргийн тамирчин. Бас юм сайн багш байгаа. Ер нь бол тэгэхээр цааштай бол ер нь хөгжих боломжтой. Энэ багш өмнө бол мэрэгчлэгөө багш нартай бас нэг цагийг шахаад өрөөд хэдэн жил болсон л доо. За энэ мэрэгчлэг багшиг бол одоо 3 дахь жилдээ орж байна. Тэгээ одоо залтаа усч учраас энэ мэрэгчлэг багш бол бүр доктортой сайн ажиллах боломжтой. Энэ бол сайн боловсөн гэж үзэж байна. Спорт цаалыг нээж бас энд тоглолт явагдаж байна тийм. Энэ тоглолт маань одоо сайн баяа басан юм хамжсан гişнээ баг тамирчид оролцоод байна. Энэ спорт цаалын нээлт зөвлөө зөвхөн манах нэг волейболын тэмцээн. Тэгээ шатар даамны тэмцээн зарласан юм. За волейболын тэмцээн ягаад ганцхан зарласан бэ гэхэлэр энэ бол нөгөө баяа очоод байгаа нэлийн өргөн хүрээнд хамруулъя. Оролцоог нэмэгдүүлэх гэдэг үүднээсээ одоо баг тамирчид давхардахгүй за бас зөвхөн баяа ооны харьяат байя гэж ингэж зарласан байгаа. А энэ бас учиртай цаана гэвэл нэгдүгээрт нь баяа заалгүй байсан гэдэг утгаараа том том сайхан тамирчид бас тоглохгүй штэ зөвхөн иргэд энгийн иргэдүүд тоглоно. Тэд маань бүгдээр ижилхэн дүү бас төвчний юм хүмүүс байгаа учраас тийм тэгээд бас энд бол ямар бооцоо моцоо тавиад тийм өндөр зэрэглэлийн 3 төгч шаардахгүйгээр бас улсын хурлын гишүүн зандан шатар ивент итгэж шагналыг олгоод ингэж явах учраас бас шагналынх нь хөтэй хэмжээг бодож бас олон хүн хамруулах үүднээсээ зөвхөн баяа очиуд та тэгээд бас юуг зарлсан байгаа. Давхардуулахгүйгээр тэгээд бас энгийн иргэдийг бас оролцуул гэдэг үүднээс бас ингээд тодорхой баг зааж оролцуулсан. 22 баг үлсэн. Тэгээд одоо бас 18 баг ирсэн байна. Тий, 18 баг бол одоо тоглох гээд яг зоонд бүртгүүлээд эхэлсэн. Спортч олны чанар ер нь яг энэ баригдсан төв шиг юм. Би нэгэр нь харьцангуй сайн баригдсан гэж бодож байгаа. За ер нь бол яг хамтаа өмнө нь бол тим спорт залмар чанар төвчнийг сайн мэдхгүй ч гэсэн ер нь бол энийг барихад бол би эхнээс нахуулаад ерөөс нээлтээс өдрөөс нахуулаад байнгын тогтмол хяналтаар ингээл ороол гараал ингээл харж ирсэн. Тэгэхэд бол ер нь их сайн барьсан. Энийг бол Баянгор аймагт хашгой явуулцдаг компани барихтаа бас энэ спорт залны хөрөнгөөрөлт маань бас 2 жил цуурч уурч өгөхөөр өөрөөр хэлбэл дараа онд ашиглалтанд дараа оны үдээд одоо ашиглалтанд ор дуусах төлөвлөгөөтэй эхэлсэн байхгүй. А тэгтэл бол 6 сарын 16-нд эхлээл 10 сарын 16-нд гээд дуусгасан. Энэ компани бол одоо өөрөөсөө хөрөнгөөрөлтөө нөхөж хийгээд их сайн барьсан гэж бодож байгаа. Ер нь бол бусам мэрэгдчихсэн ард хүмүүс гэсэн сайн хөлөөж явж байгаа. А барих тусмаа 14 оногт тутамд одоо мэрэгжлийн аймгийн мэрэгжлийн халтын газрыг тогтмол өрж энд авсарч одоо зөвлөгөө авч бас бидний ажил болж гинөө шүү ямар байна гэж одоо ингэж адилж байгаа учраас энэ их сайн барьсан гэж бодож байгаа. Харцангуй их сайн компаниар боёо очоод адстай. Стандартаар үрсэн. Энэ бол тийм зураг төслөгч гэсэн стандартын мэрэгжлийн байгууллага хэлгэсэн. Ер нь стандартаар барьсан. А гагцгүй энэ сургалтад холбох ажлыг л газрын нуулаараа өөр газар сонгогдсон байсныг манайх өөр ингэж холбож хийя гэдэг саналаан тавиад энийг ч бас боломжтой мэрэгжлийн байгууллага хүлээж аваад тэг ингэж хэрсэн. Бас сэтгэл маш өндөр байна. Одоо шинэ залтаа боллоо. Манай боёо очоо одоо заалгүй маш олон жил болсон. Спорт тэмцээн уралдааны хувьд бол одоо хаагдмал залуучууд нэг чөлөө цагаан өнгөрөх газар байхгүй. Тийм очир тутагталтай байсныг одоо энэ заалтаа баснаар одоо энэ чөлөө цагаан зөв боловсон өнгөрүүлэх
өөрсдөө эрүүл мэндэд анхаарах, тэгээд яваандаа жаашдаа аймаг нийслэлийн уралдаанд тэмцээнд оролцох тийм бүх боломжинд ирж байгаа. Тэгээд миний хувьд бол таа тавина. Бид тамирын залгуу хахад урд нь хичээлийг ер нь ямар журмаар яаж болдгоос. За би тамирын хичээлд бол залгуу байхад бол ер нь гадаа голцоо. Но хавар намрын үйлрэлт бол гадаа өнгөө атлетик, тэгээд өвөлийн үйлрэлт бол голцоо тенс юу ордог байсан. Тэгээд гимнастик хэвжил цогцолтой тийш ингэж явж ирлээ те. Одоо тамирын залтаа бас юм чинь за бүхэл спортыг хөгжүүлж байгаа нэг чинь за тенс бас хөгжих боломжтой, за сав солиод бас мэдээж яриг хөгжүн гэж юм. За энэ спортуудаас гадна бас өөр баяа басан мод ямар спорт хөгжих юм болоод байна. За тенс бүх за бүхний дэвжээтэй болох болно. Одоо тэгээд жудоогоор бол манайх одоо хичээл хийх боломжтой. Давхар. Тэгээд тенс хөгжин, сагс болоод хөгжин. Тэгээд одоо тийм боломжтой байна да. Одоогийн байдлаар бол. Хүүхдүүд бол маш их өндөр сэтгэлгээтэй, маш их сонирхолтой. Манай ард иргэд хүртэл залуучууд хүртэл одоо ерөөсөн бараг л заалдаа л байх сонирхолтой. Одоо тэгэлгүй яхаа одоо олон жил одоо ингээд заалгүй байсаар сэтгэл маш сэтгэл хангалуун байна. Заалыг бол хашхойо кампан хөөсгөж яасан. Одоо бид нэр төлөөлөж гисэн. За шал бол эрзэн шалтай. А өндөр өргөн томын хувьд бол бодиолын бол стандартын шалтай. Зал нь ямар байна? Гоё. Хичээл авч үзсэн үү? Үзсэн. Юуны хичээл авсан? Би тэлбэрээ. Юу заасан? Дасгал. Тэгэл яг зөв юм заасан. Гоё. Бин дэмлийн сурт. Дээс их тоглосон. Ордон бид амрахын хичээл гадаа ордог байсан юм байна шүү. Хүндрэлтэй байдаг байсан. Хичээлээ орж байгаа гоё юм аа. Гоё юм. Ямар ямар хичээл зааж байна? Оо, зөндөө хичээл заа. За зэрэг маш. Ордон нас хавар намар ордон тамирын хичээл гадаа ордог байсан. Хүндрэлтэй одоо энэ цаагаад цаах хэсэгт одоо баярлж байгаа. Маш баярлж байгаа. Баяа басманд ашиглалтанд орж буй спорт залыг шиг явууцдаг. Авцад компанид барьсан бөгөөд залаа хүлээж чадаж байсан нөхцөл олон хүслийг биелүүлж ашиглалтанд орох хугацаанаас нь өмнө чанарын өндөр түвшинд барьж гүйцэтгсэн байна. Нах Баян өнгөр аймгийн Ашхойо барилга үйлсгэлтийн компанига цаанах 6 сарын 17-ноос 9 сарын 18-ны хооронд 3 сарын хугацаатай баяа басманы спорт залыг барьж ашиглалтанд нөгөөд өндөр нээлттэйг өгч байна. 275 төгрөгийн төсөв төрөнгөөр улсын төсөв төрөнгөөр барьж ашиглалтанд орлоод дуусч байна. Чанар стандарттай асуудал дээр юу нөхөр болсон бэ? За, заалны хувьд бол чанартай сайн болсон. Сүүлийн эрзэнийн солонгос технологиор эрзэнийн шал хийж өгсөн байгаа. За, тэгээд сэндвич барилга. За, тэгээд байгуул барьж ашиглалтанд өгсөн байгуулгад бол 3 жил матлах байна. Тэгээд ашиглалтын хувьд бол заал ашиглалтын хувьд одоо энэ ашиглах сургууль анхаарал тавьж байна. Спорт хэрэглэх хувцастай тэгж орж байгаа хэрэгтэй. За заалны хөвч сайн чанартай болсон гэж үзэж байгаа. Урд өмнө баяа овоочуд спорт заалгүй гээд биеийн тамирыг хөгжлөх хаяггүй. Чирээний тенс, бүхэн клуб хүчэллүүлэх, оюуны спорт гэдэг шатар таам гэх мэт спортын олон төрлийг хөгжүүлэн аймаг улсын чанартай тэмцээнүүдэд сурагчдаа оруулдаг байжээ. Харин одоо спортын залтай болсон учраас эргэж чөлөө цагаа зөв болсон. Эрүүл мэндэд ач холбогдолтойгоор өнгөрөөж болохоос гадна гар бомбог, сагсан бомбын спортоор хичээлэн амжилт гаргаж улсын хэмжээнд бүтэг орныхоо нэрийг гаргах боломжтой болж байна. Биеийн тамир мандтугаа.